Амьдрал заавартайгаа ирдэг учраас хүн болгон л алдаж энтдэг. Хэрвээ бид олон амьдардаг байсан бол магадгүй бие биенээ хорлож, муулж, харааж, доромжилж ямар ч зориг идэхгүй амьдрах байсан баг. Гэхдээ бид энэ хорвоод ганц л амьдрах учраас эх орондоо сайхан амьдарцгаая. Улсын хөгжил залуусын хөгжлөөс эхэлнэ. Өөрсдийгөө хөгжүүлцгээе. Дэлхийд даяаршиж хурдцтай хөгжиж байгаа энэ үед бид дипломны араас биш, мэдлэг боловсрал, хүн чанарын төлөө суралцаж, гомдоллож, суух биш, зовлон зүтгүрлөө ханд зүй шамлаж орж, амжилт өдөө тэмүүлж хөдөлмөрлцгөө. Эд материал гэдэг үнэт зүйл биш ээ. Хамгийн үнэт зүйл бол эх орон, гэр бүл, хүн чанар, Монгол хүмүүс бид өөрсдөө. Энэ улсад амьдрах итгэл үнэмшлийг минь сөрөг мэдээлэлүүдээр бүү унтраа. Монгол залуус мөрөөдлөө өртөө гадаад улсыг зорих шаардлагагүй. Монгол хүүхдүүд эх орондоо дургу болж өсөх ёсгүй. Бид эх орноо хизээч хайхгүй. Энэ бол бидний цаг. Сэхэднүүд Монгол улс бүрэлдэж байна. Сэтгэгч, бүтээгч, хөдөлмөрч, спортлог, эрүүл, эерэг, шинэ үеийнхэн хүмүүжж байна. Залуучууд бид нийгмээ эрүүлжүүл.